Ширхээр пудран хаялах цасан ширхгүүд сэвшин үлээх өвлийн салхин намуухан дулаахан сэтгэл хүртэл нэг л хачин тайван жаргалтай шинэ жилийн. Юу гайхалтай шинэ жилийн үйл ажиллагаа ингээд эхэлж байна. Ингээд та бүхэндээ шинэ он шинэ жилийн гадаадын баярын мэндийг хүргэе. Жаргалтай шинэ жилийн цагаан шөнө дулаахан амгалан өнгөн анивчих хотын гудамжаар өвлийн улирал гэрэл нэмэн саруулхан гэгээдэ уйдхар үргээ. Үйл ажиллагааг нээж өглөө хэмээн Тэхийлэн ХХК болон Хиймор HR Truck хариуцлагатай увцад компани захирал Ил Цэрмаа таныг энэхүү гайхалтай тайзан дээр алга ташилтаар угтан авцгаая. 2024 он маань бидэнд үр өгөөжтэй сайхан жил боллоо. Та бүхнийхээ хамтын хүчээр 2024 оноо амжилттай сайхан үдэж байгаадаа маш их баяртай байна. Ингээд тээврийнхээ ачигч жолооч нар та нар маань цуцашгүй, метршгүй мундаг баатрууд шүү. Та нартаа маш их баярлалаа ирэх ондоо бүгдээрээ энэ амжилтаа илүү их баттгаад улам их амжилт, тэмүүлэл, хүсэл зорилго мөрөөдөлдөө улам өөдөө дээшээгээ дэвшин байхын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн зөвшөөрье. За, ингээд бүгдээрээ энэ оройг хамтдаа сайхан өнгөрүүлцгээе. Баярлалаа. За, юутай ч өнөөдөр энэ сайхан орой хорон цуглаад хэдүүлээ 2024 оныхоо бүтээлийг, 2025 оныхоо аз жаргалыг дурсан бадан сууж байгаа гэж ойлгож байна. Тэгээ та бүхний амьдралд, ажил үйлсэд сайн сайхан хамгийн сайн сайхан хүсэн ерөөе. Та бүхний мэлмий тэнгэр гаргүй үлмий ботор шиг. Улаанбаатар хотын энэ уйгагүй түгжрээн дунд те цаг нойргүй ажилдаа одоо ингээ мах руу шаргуу хөдөлмөрлөдөг. Энэ сайхан хамт олонд нь одоо ирж буй 2025 оны одоо шинэ оны баярын мэндийг хүргэе. Тэгээ манай залуучууд түрүүнд бас Цэрмаа агч маань хэлж байна. Аймаар нятаршгүй юм шаргуу хөдөлмөрт залуучууд өгдөг гэх. Би бас Тэхийлэн ингээд энэ Цэрмаа агчтай цуг ажиллаж эхэлснээс хойш яг энэ залуучуудтайгаа та бүхэнтэй бас заримтай нь бол анх удаа танилцж байна. Заримтай нь өмнө нь бас харж ирсэн залуучууд байна. Тэгээд яг энэ залуучуудын маань бас яг энэ хөдөлмөрлөдөг, энэ ажилдаа чин сэтгэлээсээ ханддаг байдал нь бас их уйгагүй. Одоо ингээ хараа суухаар дан сайхан залуучууд байна те. Тэгэхээр та бүхэн маань 2025 ондоо яг энэ эрч хүчээр дүүрэндээ ажилдаа шаргуу хөдөлмөрлөсөн амжилт бүтээлээр дүүрэн байхыг бас бэлэгдэж өрөөе. Тэгээ та бүхэн сайхан баярлаарай. За, бүгдээрээ манай Номког дагаад хамтдаа хэлнэ шүү. За. Өнөөдөр энэ баярт ирсэн бид Согтохгүй, шогтохгүй, тасрахгүй тий. Юман дээгүүр авирахгүй. Юман дээгүүр авирахгүй. Юман доор орохгүй. Юман доогуур орохгүй. Согтчоод утас руугаа орохгүй. Согтчоод утас руугаа орохгүй. Зодоо нүдээ байхгүй. Зодоо нүдээ байхгүй. Байхаа тангараглаж байна. Байхаа тангараглаж байна. Тангараглая, тангараглая, тангараглая. Тангараглая, тангараглая, тангараглая. Хэрэв өргөсөн тангарагаасаа няцваас. Хэрэв өргөсөн тангарагаасаа няцваас. 3 сарынхаа цалин захиралдаа эргүүлээд өгье. Жолооч хүн гэдэг чинь маш хариуцлагатай. Хүний болоод өөрийнхөө амь насыг бас гараараа ингээд атгацсан л явж байдаг шүү дээ. Тий. Тэгээд одоо маш эд хөрөнгө ачиж явж байгаа, маш хариуцлагатай, цаг нартаа уралдаж явдаг. Та бүхэндээ дахин шинэ он шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. Бас энийг бол би бас тэгж ойлгодог шүү. Бас хэр баргийн хүн бас хийдэг мэргэжил биш шүү гэж би бас ойлгодог шүү. Зөв үү? Зөв үү анхаахаа? Тийм. За, ингээд хэдүүлээ дараагийн үйл ажиллагаа руу бүгдээр хамтдаа оръё. Та бүхэндээ энэ дэлгэц рүү анхаарлаа хандуулъя гэж бодож байна. Нөгөө шинэ жилээр нөгөө нэг хамтлаг дуучид яасан чинь би мөнгийг яг авцаа. Би юмд хийсэн чинь юм уу яа? Баад хэлээгүй чимээгүй гараа заа. Тэгээд дуулж муулж хамтлаг мамтлаг гарах юм байна уу? Тий. Байхгүй. Тэгвэл хэдэн төгрөг зээлэх боломж байна уу? Мөнгө одоо энд шинэ жилээс өмнө бол авч ирнэ гэх үү? Тий. Хэд? Энэ там маа за. Тийм. Тэгээ одоо би зохицуулж байгаа чамд. Тий. Би тэгээ зохицуулаад чамд ямар зээл яа Тэгээд юу яа за. Багаж нэг юм аваад буцаачих. Бараг байсан юм ба. Яс айлгаа эзэн үү? Шинэ жилийн урилга ингэж бэлгээ тарааж явж байна. За. Шинэ оны мэнд хүргэе. Манай Шинэ оны мэнд. Хилэн хоёр компаниас маань сэтгэлийн бэлэг шүү. Шинэ оны бэлэг. Жолооч нартаа, ачигч нартаа бүгдэнд нь хандаж хэлэхэд өвлийн хүйтэнд эрүүл мэнд, гэр орон бүх зүйлээ умартаад одоо яг энэ шахмал түлшээр тасралтгүй иргэдийг гал алдуулахгүй түгээж хүргэж байгаа та бүхэндээ нэгт маш их баярлалаа. Мөн маш их талархаж байна. Та бүхний минь цаашдын ажил үйлс өндөр, бие нь эрүүл, амьдрал нь аз жаргал, гэрэл гэгээгээр дүүрэн байх болтугай гээд 2025 онд илүү их өгөөжтэй, илүү их сайхан, илүү бүтээмжтэй, илүү өөдрөг ажиллаарай гээд амжилтын дээдийг та бүхэнд хүсье. Мөн баярлалаа. Бүгдэнд нь шинэ оны мэнд хүргэе, амжилт хүсье. Манай компани жил болгон жолооч ачигч нартаа шинэ жилийн бэлэг тараад бай. Өнөөдөр тэр өдөр маань ирсэн байна. 12 сарын өнөөдөр чи хэдэн бэлээ? 13 4 нүү. Тэгээд манай компани 12 сарын 17-нд шинэ жилийн бэлэг анх удаага шинэ жилийг тэмдэглэх гэж байгаа. Тэгээд тэрнийг угтаа жолооч нартаа гэнтийн бэлэг маягаар бэлгээ тарааж явж байна. Пэгэ, пэгэ, пэгэ. Манай жолооч унтаж гэнэ гэнэ. Унтж байхдаа сэрээгээд оруулаад өгч. Шинэ жилийн бэлгээ тарааж явна. Утсаа авахгүй болохоор чи гэр лүү чинь шууд дайраад ороод ирлээ шүү дээ. За шинэ жилийн бэлгээ аваарэ. Шинэ оны мэнд хүргэе. Хоёр дахь өдөр шинэ жилдээ шүү дээ мэдчихэж байгаа шүү дээ. Шинэ жилдээ орно шүү. Орно. За. Нам гэж чочоо байсан. Одоо яах вэ? Одоо шинэ жилдээ сайхан шинэ жилээрээ. Шинэ оны мэнд хүргэе. За шинэ жилийн мэнд хүргэе. Баярлалаа. За машин гайгүй юу? Аваад ирсэн. Бүгдэнд нь шинэ оны мэнд хүргэе. Хамт олондоо ингээд хамтарч ажиллаж байгаа хамт олондоо ажлын өндөрт амжилт хүсье. Сайн байна уу та? Тэрнээс гадна нөгөө одоо 17 шинэ жил болох гэж байгаа шүү. Тэгээд юу шинэ жил болох гэж байгаа. Тэгээ юу яамаар вэ? Урлагийн номер гаргамаар байна. Яа одоо ямар урлагийн Таныг цэнгээр бүжиг бүжиглэдэг хөөмбэлдэг гэсэн шүү дээ. Хийн тэгсэн. Хөөмбэлдэг гэсэн шүү дээ. Пэг яах гэсэн. Худлаа солиоч байна. Тэгсэн. Тэгмээр энэ тэгээд та гаргамаар байна. Тийм хүн олдохгүй. Ах нь яваа тийм юм байна. Олдохгүй байна. Би партнерыг чи олоод өгье эмэгтэй нэг бүжиглэдэг хүн гэж. Аа. Тэр олдъё. Тийм үү? Тийм түрээслэхгүй бид нар яаж тийм. Үгүй ээ тэгээ түрээслэхээр чи мөнгө их орох гээд шин. Тэгвэл тийм хийж чадахгүй. Тэгээ тэг өөртөө тэгээ нэг номер таныг чи угаасаа бүжиглэдэг л гээс тий. За энэ гэсэн үг юу? Аа. Тэгсэн. Шинэ оны мэнд. За шинэ оны мэнд. Ядарч байна уу гайгүй юу? Шөнө гарсан юм уу та? Гарсан явчихсан шүү дээ. Шөнө явчаад тэгээ үргэлжлүүлээ явж байгаа юм уу? Ядарч байна уу? Нойрч хүрч байна уу? Хамт олондоо шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлээрэй. За ер нь тэгэл энэ Тийш камер харж байгаа. Аа яс юм юм бэ. Хамт олонтоо ер нь бүгдээ л адилхан тэгэл ажил төрлөө сайн хийгээл явах хэрэгтэй. Ер нь тэгэл. Бүгдээрээ хоёр дахь өдөр гоё баярлацгаая. За баярлалаа. За сайн байна уу? За шинэ жилийн бэлгээ аваарай. За хамт олондоо зориулаад миний дөө юуныхаа шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлж. За цаашаас эвгүй бай. За хамт олондоо ажлын амжилт хүсье. Сайхан баярлацгаагаарай. Шинэ оны мэнд. За сайн байцгаана уу? Ажлууд нь сайн уу? За бэлгийг өгье шинэ жилийн бэлгийг. Сайн байна уу та? За. За аваргууд яаж байна? Ажлаа дуусч байна уу? За баярлалаа. Ажлынхаа хамт олондоо зориулаад шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлээрэй. За. Камер руу харж байгаа. За тааш. Шинэ оны мэнд хүргэе гэж хэлчихэд болно шүү дээ. Аа шинэ оны мэнд хүргэе төө. За бүгдэнд нь ажлын амжилт хүсье. За шинэ оны мэнд хүргэе. За баярлалаа. За ажлынхаа хамт олон шинэ оны мэнд хүргэе. Аа сайн байна уу. За шинэ жилийн бэлгээ аваарай. За. За. Өнөөдөр өглөөнөөс хойш гараад ажилчдынхаа бэлгийг тараагаад сэтгэл маш өндөр байна. Манай ачигч жолооч нар ч гэсэн шөнөжингөө яваад өглөө өдөр буугаад амарж явах үед нь бэлгээ гэр гэрт нь очиод байгаа газар нь очиж тараалаа сэтгэл маш өндөр байна. Тэгээ удахгүй бүгдээрээ 12 дугаар сарын 17-ны өдөр нэгэн үеийг хамтдаа бүтэн жилийнхаа ажилласан хөдөлмөрийнхөө үр шимийг хоорондоо ярилцаад нэгэн өдрийг хамтдаа сайхан өнгөрүүлцгээе. Бүгдэнд нь шинэ оны мэнд хүргэе. Сайхан баярлалаа. Вау! Хэдүүлээ яг өөр өөрсөндөө гоё зориулаад ийм гайхалтай хүнд мэргэжлийг ерөөсөө ямар ч шантрахгүй, авааралгүй хийж гүйцэтгэхэд нь туйлын их талархаад бүгдээрээ өөрсөндөө нэг зориулаг сайн галгадаж чийдхүү. Ямар гоё юм бэ нээрээ. Ер нь бол түрүүн ингээд багийн ахлагчдыг сонгосон шүү дээ, тэ. Тэгээд ер нь би дотроо тэгж бодлоо. Ер нь гурван ингээд багийн ахлагч дундаа хэн сайн ширээний одоо дарга байж чадсан нь хоёулаа өөрсдийнхөө зүгээс нэг 100 мянгаар шагнажуулъя гэдэг юм бол. Тэгэл та. Тэгээ. Болж байна уу? Ямар ч асуудалгүй шүү. 100 мянгаар шагная. Бид хоёр өөрсдийнхөө зүгээс шүү. Энэ гурван даргыгаа тайзан дээр урьж байна. Эхний даалгаврыг биелүүлье тэхөө. За бүгдээрээ гурван даргыгаа угтан авцгаая. Yeah. Миний гарт бол шүдний шигчлүүр байна. Энийг яах вэ гэхээр би нэг хүнд гурвыг өгнө. Тэгээ хэн сайн гялс идэж дуусгасанд нь эхний даалгавар ингээд бэлэгдээд дуусгая. За тоглосон юм тоглосон. За энийг ингэх. Энийг ингээд яг хөндлөнгөөр ингээд хэлэн дээр ингээд тавиад хэн сайн одоо шинэ жилийн мэндчилгээ хүргэж чадсанд нь эхний оноо очно гэсэн үг. Окей. Унахгүй. Унагаж ерөөсөө болохгүй. Гэхдээ яг гоо унагвал буцаагаад ингээд шинийг аваад ингээд яаж болно. За мэдээж баруун гар талаас эхэлье. Тэгээ. За. За хэл дээрээ тавиад за мэндчилгээг дэвшүүлье. Хэвэр нийт ажилчдаа 2000 Хэлээ урагшин. Хэлээ одоо яриа. 2022 За бас мундаг хэцүү байна уу жоохон хэцүү байна те. За анхаах. Анхаах бас бараг ингээд барьчвуугүй юм чи ямар аймар юм бэ? Та бүхэндээ шинэ оны нэг хийгээд энэ жилдээ одоо нэг дэгэн явах ээтэй сайхан дэлхийд яа. Бас ол зомог ярьж шүү ах маань. Тийм байна. Ол зомог ярьж байна. За nice. За. За анааха. Шинэ жилийн энд. Хийгий. Энэ тогтоод байна. За маш энгийнээр тогтоолоо. За. Одоо ингэ шүү манай гурван одоо хэн сайн мундаг байсанд нь яг шударгаар алгадашаад эхний оноог нь өгөх шүү. За. За. Хамгийн эхэнд одоо манай Ганзоогийн одоо хийсэн мэндчилгээ хэрэг таалагдсан бүгдээрээ сонирхъя. За нэг юм бэ те. За анхаах таалагдсан бэ. Анхаах бас юм байсан те. За манай Лавга. Би хүртэл чам дээр орилоо шүү. Тэгээ ч анхаахыг гүйцсэнгүй. За эхний оноог анхаах авлаа. Баярлалаа. За юуны өмнө энэ гурван эмэгтэйгээ тайз руу гараад ирээч гэж хүсмээр байна. Шинэ оны мэнд хүргэе бүгдэнд нь сайхан баярлаарай. Баяр хүргэе. За, баярлалаа. Ямар эвгүй юм бэ чи. Байж байгаа. За, про найшраа хоёулаа ер нь хоёулаа энэ хороод ер нь хоёулаа л зүтгэх юм байна. Хамтдаа зүтгэх гэдэг. Саяны манай залуу ханаа нэг бүжиглэсэн. Найз чам цомгоо өгнө зэ. Буугаад аваад ирээ зэ. Баярлалаа. Сайхан баярцгаая. За, ямар хүмүүс ирсэн бэ гэхээр Тавантолгой төлш ХХК-гийн чанар борлуулалт түгээлтийн хэлтсийн дарга Мөнхцог ирсэн байна. Баяр хүргэе. За, та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Шинэ оны мэнд хүргэе. 2024 оноо амжилт бүтээлээр өдөж байгаа. 2025 онд амжилт бүтээл, эрүүлэг сайн сайхан бүхнийг та бүхэндээ хүсье. За, би энэ компаниг анхны 10 хүн гэж байгаа. Тэрний нэг нь би байгаа. Одоо бол энэ компанид 6 дахь жилдээ 6 дахь өвлөө үзээ явж байна. Ямар ч байсан өөрийнхөө хийж бүтээсэн салбартаа болон анх мэргэжилтэнгээр орж исэн би. Мэргэжилтэнгээсээ тэгэл менежер болоод ахлах болоод тэгэл одоо хамгийн сүүлд нь хэлтсийн дарга болоод одоо явж байна. Би бол та хэдээрээ бахархдаг. Би та хэдтэйгээ 5 дахь 6 дахь жилдээ ажиллаж байна. Та нар шиг ийм мундаг залуучууд захирлууд байхгүй. Яг нэг үг хэлэхэд энэ 220 мянган өрхийг гал алдуулахгүй ингэж өглөөнөөс орой 24 цагаар тээвэрлэлтийг хийж чаддаг ийм шилдэг аавын хүүхдүүд байхгүй шүү. Сая энэ бичлэг дээр би харлаа, ярьлаа. Та хэдээр би бол байнга бахархаж явдаг. Хаан ч өмөрж яв. Ямар ч хүний өмнө. Уг нь ахлах маань бол борлуулалтыг бас анхнаас нь бас Тавантолгой түлш компанид бас орсон залуу хүүхдийн хувьд бас бүх ажлаа мэддэг ийм сайн залуу охин байгаа. Тэгээ уг нь актер бол ямар ч сан өнөөдөр та хэдтэй манай компани бол урдан жилээс л ийм нэг тэмдэгтэй болсон бахархал хүндэт тэмдэгтэй болсон тий. Тэгээ бахархлын тэмдэгтэй медальтай болсон. Танай мундаг залуучуудаас бас нэг компанийнхаа хүндэт медалийг гартуулмаар байна гэсэн нэг таван залуугийн нэр өгсөн. Тэрийг өнөөдөр бид хоёр ямар ч сан ажилд хараад хүрч ирлээ. Та хэдийг хүндэтгээд жоохон хүндэтгээгүй жоохон ийм хувцастай ирсэн бол уучлаарай. За, одоо ингээд миний гарт бол хүндэт тэмдэг гэдэг одоо энэ гайхалтай зүйлийг та бүхэндээ уншиж танилцуулъя. Таван толгой түлш ХХК Таван толгой түлш компани хөгжил дэвшил, үйлдвэрлэл, бүтээн байгуулалт үнэтэй хувь нэмэр оруулсныг тань өндрөөр үнэлж хүндэт тэмдгээр шагнав гэжээ. Таван толгой түлш ХХК-гийн гүйцэтгэх захирал Даваацэрэн гэжээ. Энэ хүн болвол Өлзийбат Өлзийбатыгаа урьж байна. Энэхүү гайхалтай тайзан дээр халуун алга ташлан дээр угтан авцгаая. За, баяр хүргэе. Вау. Мөнхбат. Мөнхбат таныг наашаа гарч ирээч гэж хүсэж байна. Яа, манай энэ одоо нэгдүгээр ширээнээс ч одоо шилдэгүүд тодроод эхэллээ. Мөнхбат дахин алга ташилт. Яа, Олимпийн аварга шиг гарч ирж байна. За, хүндэт өнөө оройн хоёр дахь хүндэт тэмдгийн эзэн болсон, маш их баярлалаа. За, гурав дахь хүндэт тэмдгийн эзнийг хамтдаа сонирхъя. Ганзориг. Ганзоригийг тайзан дээр гарч ирэхийг урьж байна. Баяр хүргэе манай Ганзаа захирал. Энэ уйгагүй, завгүй энэ хөдөлмөрийг манай залуучууд дандаа энэ халуун сэтгэлээр маш их нойр цаггүй ингэж ажилладаг. Тэгээ залуучуудаараа маш их баярлаж бахархаж байна. Тэгээ 2025 ондоо та бүхэн илүү эрч хүчтэй цоглог байгаарай. Та бүхэндээ баярлалаа. За, ингээд дараагийн дөрөв дэх хүний. Нэрийг та бүхэндээ танилцуулахад туйлын их таатай байна. Энэхүү хүндэт тэмдгийн эзэн болвол Баярсайхан. Манай Баярсайхан хүндэт тэмдгээр шагналсан байна. Тав дахь хүн болвол Намхай Нямбуу бас тодорсон байна шүү. Тэгээд түр зуур ирж амжаагүй болохоор захиралдаа энэхүү тэмдгийг өгөөд бас дараа нь бас тухтай бас ингээд өгчихгүй те. За, захирлынхаа үгийг сонсъё. Хамт олондоо манай баярыг хүндэтгээд хүрэлцэн ирсэн та нартаа маш их баярлалаа. Ингээд та бүхэнтэйгээ хамтраад өнөөдөр 6 дахь жилтэйгээ золгож байна. Энэ хугацаанд бидний хувьд амжилт, ололт, бүтээлээр дүүрэн сайхан жилүүд өнгөрлөө. Ингээд та бүхэнтэйгээ хамтран ажиллахад үргэлжид таатай байдаг шүү. Маш их баярлалаа гэж хэлье. Баярлалаа. За, ингээд та бүгд маань 5 дахь өвөлийг амжилттай аваад 6 дахь өвөлийг одоо хэдүүлээ 2 3 сарын дараа амжилттай давж гарна гэдэгт ойлгомжтой. Тэгээ хамгийн гол нь 2025 онд та бүхэндээ эрүүл энх сайн сайхан бүхнийг Таван толгой түлш компани хамт олноос болон Ундармаа захирал та бүгд бас хүргэсэн байгаа мэндчилгээг тэгээ та бүгддээ маш их баярлалаа гэж хэлье. Баярлалаа. За, мэдээж энэхүү шагналын хурал бол дуусах болоогүй. Энэ тэмдгээ энэ авчлаа. За, өнөөдрийн байгууллагын одоо шилдгүүдээ одоо хамтдаа тодруулцгаая. Хиймор HR Truck HK энэхүү гайхалтай компани эхний тэргүүний ажилтнаар Хиймор HR Truck компани тэргүүний ажилтнаар шалгаруулав. 2024 оны 12 дугаар сарын 17-ны өдөр Жолооч Адархай таныг өрье. Хүндэтгэл тайзнаа өрье. Яа. Шилдгийн цом буюу мөн мөнгөн шагнал дагалдаж байгаа шүү. 2024 оны шилдэг ажилтан баяр хүргэе. Хүндэт жолооч манай хамгийн шилдэг ажилтан Алдархат ах маань манай үлгэр жишээ жолооч шүү. Хэзээ ч ажлаа тасалж байгаагүй, хэзээ ч оройтож байгаагүй. Ажлыг бол 100% гүйцэтгэлтэйгээр чин сэтгэлээсээ хийдэг. Ердөө л энэ ажилд зориулсан юм шиг бусад залуус дүү нартаа үлгэр жишээ болохоор үнэхээр мундаг хүн шүү. Залуус маань Адраа ахаас маань суралцаарай. Тандаа маш их баярлалаа. Ачааны хүндийг маань үүрж компанидаа чин сэтгэлээсээ ажилладаг тандаа маш их баярлалаа шүү. Баяр хүргэе Адраа ахдаа 2024 оны шилдэг ажилтан Болор цом буюу мөнгөн шагнал дагалдаж байна. Хамт олондоо ер нь их баярлж байна ер нь. Өглөө эрт босно, тэгэл болж игэл түлшээ ер нь эдгээр айж гэж бодоод тэгэл явдаг да ер нь тэгэл. Ачсан байхад ер нь их сайн шүү дээ ер нь л. Ачаа явж байхад ер нь тэгэл бушуухан айж өгье гээл төргийн айж өгье гээл явдаг. Гоё шүү манай залсан мундаг ажил. Яа. Хамт олондоо энэ баярлалаа. Шинэ оны мэнд хүргэе. Улмал иш хүчтэй байх ёстой бүгдээрээ л ер нь л дээ. Итгэлтэй бол ер нь ажил ер нь сайхан амжт юм да ер нь тэгэл. Шилдгийн нууц гэсэн чинь зүгээр өглөө эрт босгоо гэж байгаа шүү дээ. Өглөө эрт л босох юм шүү дээ манайхан. За, Тэхэлэн ХХК-гийн тэргүүний ажилтнаар шалгаруулав 2024 оны 12 дугаар сарын 17. Энэ бол манай Лхагва Дэлгэр байлаа. Лхагва! Яа. Манай Лхагваг манайхан угаасаа хэлүүлэлгүй мэднэ үстэй тий. Юу вэ? Ажилдаа чин сэтгэлээсээ хариуцлагатай, тууштай байдаг миний дүү чинь үнэхээр мундаг залуу шүү. Хэлсэн байхад заавал заагүй, яавал яагүй гэдэг шиг чин сэтгэлээсээ үнэнч тууштай замд чинь нэг чинь маш их талархаж явдаг шүү. Ингээд миний дүү бол энэ чигээрээ явхад хаана ч ямар ч газар ороод ажилласан бай. Энэ хүний хандлага гэдэг бол хүнийг ер нь бол тодорхойлж байдаг тий. Ямар ч ажил дээр хүний хандлага чин сэтгэл гэдэг бол үнэлэгдэж явдаг юм шүү миний дүү. Хаана ч явсан үнэлэгдэж явах үнэтэй ажилтан шүү миний дүү. Баяр хүргэе. Баяр хүргэе Лхагва! 2024 оны тэргүүний ажилтан. За, ингээд дараагийн маань ажилтан бол шилдэг ажилтан Чай сүрэн дорж байгаа өрье. Вау! Манай Чай сүрэн дорж манай компанид ороод. Одоо 3 дахь жилд явж байна. Манай Лхагвагийн ачигчны. Би тэгээд Лхагва Чоо хоёртойгоо агуулах үйлдвэрийн гадаа тааралдаг байхгүй юу? Хоёр цэмбийсэн залуу зогсож байна. Та хоёр яасан дөнгөж сая гарч ирсэн юм. Үгүй эгч одоо 3 дахь ачих гэж байна гээд. Машин нь ч цэмбэгэр уурслууж цэмбэгэр гялалзоор гэж ихтэйхэн үнэхээр мундаг залуус шүү. Ажлыг болоод умалзуулдаг залуусаа. Энэ эрч хүчээрээ цаашдаа амьдралаа өнгөлж өөдөлж үргэлжийн мөнхөд дээш дэвшиж яваарай. Баяр хүргэе. 2024 оны тэргүүний ажилтан Болорцом мөнгөн шагналаар шагнажээ. Манай Чай. Хамгийн сүүл шалгаруулж байгаа тэргүүний ажилтан маань өнөөдөр хараахан ирж амжаагүй мэн. Эрүүл мэндийн шалтгаантай болоод эмнэлэгт хэвтсэн байгаа. Балжин нэм жолооч маань байгаамаа. Вау. Манай Балжин нэм жолооч жоохон унтдаг л болохоос биш бусдаараа өглөө сэрээл гарчих юм бол умалзуулаад өгдөг шүү. Яа. Энэ залуус маань бүгдээрээ л ерөн шижигнэсэн сайхан эрч хүч хамтагдсан ачааны хүндийг үүрж байгаа ч гэсэн хэзээ ч ажилдаа түүртэж зовж байгаа юм шиг царай гаргадаггүй те. Бүгдээрээ ажилдаа эрч хүчтэй цогтой золбоотой явдаг та нартаа маш их баярлалаа. Компанийнхаа хамгийн хүнд ачааг үүрж явдаг шүү та нар маань. Та нарынхаа эрч хүч цог золбоогоор манай компани нэр хүнд тэр зэрэгтэй явдیں шүү. Маш их баярлалаа та нартаа. Бүгдээрээ ирэх ондоо энэ амжилтаа давтаад илүү их өөдөөгөө дээшээгээ дэвшин зүтгэцгээж те бүгднгийнхаа өөр өөрсдийнхөө зорьсон зорилгодоо бүгдээрээ хүрцгээгээрээ та нартаа шинэ оны мэнд эрүүл энх сайн сайхан бүгдийг гэр бүлд нь үр хүүхдүүд нь бүгдэнд нь хүсэн ерөөе. За ингээл хавга мэд энийг балжныхаа шагналыг авчих. За тэгээ. Мөн Балжин Нямгаан одоо шагнал мөнгөн цом. Баярлалаа. Surprise явуулсан байна. Цэрмаа цэцэрлэгээ наашаа гарч ирээч гэж хүсэж байна. Тэгээд энд бол чин сэтгэлийн үгс надад илгээсэн. Энийг та бүхэндээ уншиж танилцуулъя. Нөхөрлөл хувцсны ганган, өнгөний гоё, царайны сайхан биш ээ. Нөхөрлөл сэтгэлийн сайханд найзаг гэх сэтгэлийн гүнд байдаг юм. Найзынхаа дэргэд амар амгалан мэдэрч найзынхаа тухай шөлг уянгалахад чиймэн л бодогддог. Насан туршдаа зовлон жаргал хуваалцахад нандин холбоос холбогдсон бид найзууд шүү. Хайртай сайхан найз минь найзуудынхаа үерхлийг найрсаг, шүлгээр, гайхалтай сайхан илэрхийлдэг. Аз жаргал, эрүүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Үзэсгэлэнт сайхан найз минь ээ гэж. Ингээд байлаа. Та хоёртоо маш их баярлалаа. Хайртай шүү. Нас яваас нулимс сайхан болж гэдэг. Үнэхээр гэнэтийн бэлэг байлаа. Маш их баярлалаа. Хэлж үг алдахгүй та гуравтаа хайртай шүү. Дундаа зүрхэнд нь ойрхон байдаг. Хэзээ ч хажууд нь байж байдаг. Үнэхээр хүний найзууд шүү. Түшиг тулгуур минь болсон найзуудаа маш их баярлалаа. Хайртай шүү. Stop. Yeah, belly dance. Abdullah. Минь ээ, эрч хүчтэй залуус минь ээ, та нараараа би цэнэглэгдэж явдیں шүү. Та нартаа маш их баярладаг шүү. За, маш их баярлалаа. За, ингээд эхний хуваалтыг манай захирал маань гайхалтай сайхан хуваалаа. За, ингээд энийг рестораныхаа ажилчдаа. За, нэг зургийг очъё гэж байна. За, ингээд сугалаа. Мэдээж сугалаа. Хамгийн эхний юуг азтныг манай захирал тодруулаад дараагийнх нь манай ах маань тодруулаад тэгээд азтан азтангаа тодруулж явна шүү. Маш амархан. Яг азтан болсон хүн дараагийн азтангаас олно гэсэн. За, эхний сугалаа арвин бэгээ, азтай бэгээ. За. Эхний сугалаа болохоор Luminarc байгаа шүү. За юу. Luminarc-ийн com энэ дээшээ харсан сав болохоор та бүхэндээ ерөөл бүхнийг бэлэгдээд дээшээ харсан сав гэдэг утгаараа манай номер 1 сугалаа гээд Luminarc-ийн com байгаа шүү. За. За, одоо би ингэ сугалчихсан. Ган очир. Ган очир. Я я я я. Хамгийн супер бэлгийг авчлаа. За, Дашка дараагийн сугалаа шүү. За. За, гарт бол юм байхгүй. Элдв хангай мапан бол байхгүй. За, нэгийг сугалъя. За, хэн бэ? Бүгд хамтдаа сонирхъя. Энэ бол Тамира гэж юм байна. Тамира! Баяр хүргэе. Турник байгаа гэж байна. Я. Гац билет гожно гэж шүү одоо. Адраах. Адраах нааш гараад ирээрэй. Баяр хүргэе. Яа, бас л галын дээжийг одоо хождог. Адраах та дараагийн хүнийг тодруулна шүү. Наашаа гараад ирээрэй. 50 мянган төгрөг авах одоо хүний нэрийг сугалж байна. 61 60. Баяр хүргэе. 50 мянган төгрөгийн азтан болжээ. За, та дараагийн азтан эндээс сугална шүү. За. Дашкаг сугалчлаа штэ. За, Дашка яа энэ хайрцаг дотор юу байгааг Дашка өөрөө ч мэдэхгүй гэсэн. За, Дашка дараагийн хүнийг сонгоно. Ганзаа яа. Нөхрийгөө сугалаа хийжт юм байна. За, хамгийн Эхнэр нөхрийгөө сонгоно гэдэг бол бас яндаа шүү. Тийм. За. Цэдэн дам. Цэдэн дамба. Яа. Ширээнийхөө хүнийг сугалдаг юм байна. Яа. Лавга 50 мянган төгрөг. Яа. Арука! Арука. Багжны хайрцаг хожжээ. За Арука дараагийн хүнээ сугална эндээс. За, нэг нь авчих. За, энийг авчи. 88 10 88 10 манай Өлцөн ах байна. Одоо бидний сайн мэддгээр бол дэрмэ. За, 50 мянган төгрөг. Яа, бэлэн мөнгө штэ. За. Азтай байна. Азтай ёндоотой юм а тааш нэрээ. За, нэгийг нь авдир. Тэмүүчин наашаа гараад ирээрээ. Баяр хүргэе. 50 мянган төгрөгийн азтан болсон байна. Вау. Өлцийн Бат. Баяр хүргэе. За, манай одоо Жанчвын хөгшин хувилбар. За, нааш гараад ирээрээ. Баяр хүргэе. За, эндээс нэгийг сугалчих. 94 55 55. Манай анхаа. Яа. Анхаа спикер очлоо. Баяр хүргэе. Баяр хүргэе. Вау. Цогоо. Яа. Ширээнийхээ хүнийг сугалчдаг юм байна. Баяр хүргэе. Цогоо. Ча. Ча яа. Манай шилдэг тэргүүний ажилтан брендинг ажлын бэлэг ажээ. Вау. За, манай Дашка өөрийнхөө бэлгийг өгчээ гэж байна. Манай Дашка өөрийнхөө бэлгийг өгье гэж байна. За, одоо энд бол яг дөрвөн хүн үлдсэн. 0287. Ээ. Вау. За, Дашка. За, хамгийн супер шагналын бас нэг пүүз угаадаг Мөнхбат. Я. Пүүзний угаалгын машин. Баяр хүргэе. Манай Мөнхбат бол бас шилдэг болсон. Баяр хүргэе. Маш их баярлалаа. За, одоо ганцхан үлдсэн Дашка өөрөөсөө 50 мянган төгрөгийг энэ хүнд шагнал болгож өгнө. За, ганцхан үлдсэн болохоор би хувийн зүгээсээ 50 мянган төгрөг өгье. Энэ хүн хэртэшгүй. За, одоо ингээд ямар ч бэлэг аваагүй хүн үлдсэнгүй. Бэлэг аваагүй үлдсэн хүн байна уу? Гараа өргөөрэй. Захиралтайгаа жич бэлэг өгнө. Дараа нь гэхдээ өнөөдөр биш гэ. За, гүйлгээ амжилттай, маш их баярлалаа. Яа. Мундаг залуустаа та нартаа маш их баярладаг шүү. Бүгдээрээ эрч хүчтэй цогцоо золбоотой байгаарай. Энэ эрчээрээ улам цаашаа оргилж явъя шүү. Илүү ихийг хүсэж мөрөөдөж тэмүүлж амьдаръя шүү манайхаан. Зорьсон зорилгодоо бүгдээрээ хүрээрэй. 1 2 3 2.